өнгөрсөн жил 7 сард 30 градус давсан халуун өдрүүд 20 хоног хүртэл үргэлжлэн бороо ороогүйгээс болж тариаланчдад их хэмжээний ургац алдсан. Тэгвэл энэ жил ч мөн адил халал ихтэй байна гэж Улс цаг уур орчны судалгаа мэдээллийг хүрээлэнгээс мэдгдсэн байна. Энэ жилийн 6-7 сарудад халалтын хэмжээ олон жилийн дунджаас 1.2 градусаар их байх юм байна. Харин хур борооны хувьд 6-р сард 30-аас 40 мм бороотой байх бол 7-р сард 70-аас 110 мм-ийн хэмжээтэй хурд тундас орох прогноз гарсан байна. Энэ тариалтын эхний саруудад бол агарын температурын үед бол олон жилийн дунджийнхаа орчим. За хур бороо бол 5 сарда дундж хэмжээний хэсэг арай ахиуртар одоо байх төлөвтэй. За 6 сард бол тариалангийн бүс нутгийн ихэнх нутгаар бол олон жилийн дундж уу уурын амсгалынхаа дунджаас 1.5 зарим газараар 2 градус хүртэл одоо дулаан байх төлөвтэй байна. Хур бороо бол олон жилийн дунджийнхаа орчим орно. Цаг уурын мэрэгжилтнүүд 5-10 хоногийн цаг агаарын урчилсан мэдээг сайн сонсож тариаланчид ажлаа төлөвлөхийг сануулсан. Монгол улсын цаг агаар жил ирэх бүрт 2-3 градусаар дуларч байгаа юм. Зуны халалт ихсэж байгаа учраас тариаланчид цаг агаар төсвөртэй Монгол улсад туршигдсан үр суулгацыг сонгож тариалалт явуулах хэрэгтэй. Мөн усалгааны системийг аль болох нэвтрүүлэхийг мэрэгжлийн байгууллагаас анхаарууллаа.